Hey yo, motherfuckers. Эбсалта гинэ. Гадаа. За, юу айцгаа манайхаа. Тэг өнөөдөр сурвалжлагын цаг эхэлсэн байна. Та нар одоо ингээд сая Facebook-ээр тэр ганц тэвчээ гэдэг бичлэг үзсэн ба. No. No. Э? No. Ганц тэрч. No. Тэгээ ганц тэвэрчийг одоо challenge бар болох гэж байгаа юм тий. Герман эмэгтэй ганц тэвэрчий гэсэн чинь no гэсэн тий. Монгол эмэгтэйчүүд харин одоо ганц тэвэрчий гэж асуухад харин нэг ямар хариу үйлдэл үзүүлэхийг одоо харцгаая. Тий. Би одоо ер нь тэвэрмээр байна. Сайн байна уу? Нэг юм асуучих уу? Та нэг одоо Facebook-ээр сая нэг тараацсан нэг бичлэг үзсэн үү? Ганц тэвэрчийгээд нэг герман эмэгтэйс харсан тий. Тэгээ та ямар бодолтой байна тэр талаар? Гэхдээ одоо тэр одоо тойног л ухамсархтай. Тийм үү. Та ингээд хэрвээ гудамжаар нэг хүн ингээд таны ганц тэвэрчийг бол та тэврүүлэх үү? Үгүй. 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 Би ганц тэвэрч болох уу? Үгүй. За. Баярлалаа. За. Сайн байна уу? Нэг юм асуучих уу? Тэг. За, саяхан нөгөө Facebook-ээр нэг юм бичлэг таарсан шүү дээ. Нөгөө нэг ганц тэвэрчийгээд нөгөө нэг эмэгтэйг, нэг герман эмэгтэйг, монгол залуу, тэр бичлэг үзээгүй юу? Үзээгүй. Аа, хэрвээ таны гудамжинд нэг хүн ингээд таарад ганц тэвэрчийг бол та тэврүүлэх үү? Үгүй юу? За. Үгүй л гэж байна. Сайн байна уу? Нэг юм асуучих уу? А, саяхан нөгөө Facebook-ээр нэг монгол залуу нэг гадаад эмэгтэй нэг ганц тэвэрчийгээд асуугаадсан шүү дээ. Тэр бичлэг үзсэн үү? Үзээгүй шүү дээ. Үзээгүй юу? Аа, ер нь хэрвээ ингээд гудамжинд танихгүй хүн ингээд ганц тэврийг бол хоёр тэврүүлэх үү? Тэрүүлэхгүй шүү дээ. Тэврүүлэхгүй юу? Үгүй юм шүү. Тийм үү. За, баярлалаа. Баярлалаа. Сайн байна уу? Нэг юм асуучих уу? Сайн байна уу? За, нөгөө саяхан нэг Facebook-ээр ийм бичлэг харсан байхгүй юу? Нэг ганц тэвэрчийгээд нэг монгол залуу нэг гадаад эмэгтэй, тэр бичлэг үзсэн үү? Үзээгүй. Үзээгүй юу? Үзээгүй. Аа, за. Хэрвээ ингээд гудамжинд нэг хүн, танихгүй хүн таны ганц тэврийг бол та зөвшөөрөх үү? Зөвшөөрөхгүй. Яагаад? Эвгүй штэ. Тийм үү. Би ганц тэвэрч болох уу? Яах юм? За. Баярлалаа. Баярлалаа. Сайн байна уу? Нэг юм асуучих уу? Юу? А, юм асуучих уу? За. За, саяхан нэг юм Facebook-ээр нэг юм бичлэг тарсан байхгүй юу? Нөгөө монгол залуу нөгөө гадаад эмэгтэй ганц тэвэрчийгээд, тэр бичлэг үзсэн үү? Үзсэн. Аа, тэгээ тэрний талаар ямар бодолтой байна вэ? Одоо мэдгүй. Мэдгүй юу? Ер нь гудамжинд ингээд танихгүй хүн тэврийг бол та тэврүүлэх үү? Юу гэсэн ярилцаа тий. Тийм үү? Би тэвэрч болох уу? Зөв яхаа. За, баярлалаа. Сайн байна уу? Нэг юм асуучих уу? Оо юу. За. За, саяхан ингээд нэг Facebook-ээр нэг юм бичлэг тарсан шнэ. Ганц тэвэрчийгээд монгол залуу гадаад эмэгтэйг Аа, за тийм. тэр бичлэг үзсэн үү? Үзсэн. А, тэрний талаар ямар бодолтой байна вэ? Үгүй яхаа тэгээд мэдгүй бодсоод ахын байхгүй шүү дээ. Тийм үү? Тийм яхаа тэгээд мэдгүй яхаа нөгөө нэг бодлын нэг яриа жоохон бүдүүлэг өдөөнийхөө нэг жоохон тийм орк цангаа гаргаад байгаа юм шиг л харагдсан. Аа, хэрвээ ингээд гудамжинд танихгүй хүн таныг тэврийг үл та тэврүүлэх үү? Мэдээж үгүй. Үгүй юу? Би тэвэрч болох уу? Өө, яхаа ба хэрэг бахаа. За. Баярлалаа. Сайн байна уу? Нэг юм асуучих уу? Аа. Загвар явчих тийм. Тийм үү. За, удахгүй. Аа, саяхан нэг Facebook-ээр ийм бичлэг тарсан байхгүй нөө. Монгол залуу нэг гадаад эмэгтэй ганц тэвэрчийгээд нэг асуугаадсан. Тэр бичлэг үзсэн үү? Үгүй шүү дээ. Үзээгүй Үзээгүй. юу? Аа, хэрвээ ингээд гудамжинд ингээд танихгүй хүн таныг тэврийг үл та тэврүүлэх үү? No. Тийм үү. Яагаад? Танихгүй намайг тэрнэ гэдэг чи утгагүй асуудал шүү дээ. Тийм үү. Тийм. За. Би ганц тэвэрч болох уу? Үгүй. За, баярлалаа. За. Сайн байна уу? Нэг юм асуучих уу? Саяхан нэг Facebook-ээр нэг юм бичлэг тарсан шүү дээ. Ганц тэвэрчийгээд монгол залуу гадаад эмэгтэйг, тэр бичлэг үзсэн үү? Үзээгүй. Хэрвээ гудамжинд ингээд танихгүй ингээд таныг ганц тэврийг бол тэврүүлэх үү? Тэрүүлэхгүй. Тэврүүлэхгүй юу? Би тэвэрч болох уу? Яах юм бэ? За, баярлалаа. Сайн байна уу? Нэг юм асуучих уу? Нөгөө нэг саяхан нэг юм Facebook-ээр нэг юм бичлэг тарсан байхгүй нөгөө нэг монгол залуу нэг гадаад эмэгтэй ганц тэвэрчүүгээд, тэр бичлэг үзсэн үү? А, үзсэн. Аа, тэрний талаар ямар бодолтой вэ? Мэдгүй, зүгээр бичлэг нь таслаад ятсан юм шүү. Аа, яг бүр ихээр байх юм байна. Аа, хэрвээ ингээ гудамж танихгүй ингээд таны ганц тэвэрчийг бол та зөвшөөрөх үү? Юу шүү дээ. Тийм үү? Та. Би тэрвэрж болох уу? Үгүй. За, баярлалаа. Сайн байна уу? Нэг юм асуучих уу? А, саяхан нөгөө Facebook-ээр нэг юм бичлэг тарсан шүү дээ. Нэг ганц тэрвэрчээгээд нөгөө нэг монгол залуу нэг гадаад эмэгтэйг. Тэр бичлэг үзсэн үү? Үзээгүй юу? Аа тэгээ ер нь хэрвээ ингээ гудамжинд танихгүй хүн ингээд өөр чинь ингээд ганц тэрвэрчийг үл тэрвэрлэх үү? Яа залуу хүмүүс чинь зүгээр хаа. Тэгвэл би тэрвэрж болох уу? За баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Йоо йоо MC Алтаг энд гадаа арк ших. Тэгээд сая бол хүмүүсээс асуусан, тэгээд ер нь ихэнх нь зөвшөөрөхгүй, тэгээд ганц хоёр л зөвшөөрлөө. Тэгээд ер нь бол Монгол эмэгтэйчүүд ч гэсэн ялгаагүй тэрвэрлэхгүй юм байна. Гадаад эмэгтэйтэй адилхан. Тэгээд явахтай тэрвэрлэг ямар ч ирсэн болох шүү дээ. Баярлаа. Ингээд сурчлагын цаг дууслаа.